Гадаад мэдээний дараагийн хэсэгт НАТОгийн цэргийн эвсдийн дотор гарч буй томоохон зөрчлүүд түүнтэй холбоотой Турк улсын хүчин чармаалтын талаар төлөвлөх болно. Сүүлийн үед Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Европын холбоотой орнуудад НАТОд зарцуулж буй зардлаа нэмэгдүүлэх шаардлагыг тавиад байгаа. Мөн түүнчлэн Трамп нь Европын бүс нутгаас цэргээ баг багаар гаргаж хүн хүчний тоог цөөрүүлнэ гэж мэдэгдээд байна. Европын холбоо дахь НАТОгийн гишүүн орнуудыг сандралд оруулаад байгаа билээ. Тэгвэл эх 7 хоногт НАТОгийн дээд хэмжээний уулзалт Турк улсад болох гэж байгаа бөгөөд Туркийн Батлан хамгаалахын сайд Яшар Гүлээр үүнтэй холбоотой зарим чухал уриалгыг гаргаад байна. Турк улс эх 7 дугаар сарын 7-оос 8-ны өдрүүдэд НАТОгийн гишүүн 32 улсын удирдагчид болон бусад бүс нутгийн төлөөлөгчдийг хүлээн авч дээд хэмжээний уулзалт зохион байгуулах байна. Энэхүү уулзалтанд тус эвслийн эв нэгдийг хангах, хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилготой. Туркийн Батлан хамгаалахын сайд Яшар Гүлээр эвслийн одоогийн дотоод нөхцөл байдлыг хямрал биш, харин аюулгүй байдлын шинэ орчинд дасан зохицох үйл явц хэмээн тодорхойлоод байна. Мөн тэрээр Америкийн нэгдсэн улс эвслээс гарах ямар ч бодолгүй байгаа гэж үзэж байгаагаа илэрхийлээд гагцхүү Европын холбоотнууд болон Канада улсыг Батлан хамгаалах тал дээр илүү их хариуцлага хүлээхийг Америкийн нэгдсэн улс шаардж байгааг тайлбарлсан юм. Түүнийхээр Америкийн нэгдсэн улс нь НАТОгийн аюулгүй байдал тогтоон барих хүчний гол төв байсаар байх болно гэжээ. Дээд хэмжээний уулзалтын үеэр холбоотой орнуудын батлан хамгаалах зардлыг нэмэгдүүлэх, Америк ба Европын батлан хамгаалах аж үйлдвэрийг хүчрхэгжүүлэх, Украинд үзүүлэх дэмжлэгийг нэмэгдүүлэх асуудлууд хилцэгдэх юм. Өнгөрсөн жил НАТОгийн гишүүн орнууд 2035 он гэхэд батлан хамгаалах зардлаа дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5% хүргэх зорилт тавьсан билээ. НАТОд хэмжээгээр 2 дугаарт орох хайртай Турк улсын хувьд энэхүү зорилттой тууштай байгаа бөгөөд 2029 он гэхэд батлан хамгаалах чадварын бүх зорилтоо биелүүлэхээр төлөвлөжээ. Мөн батлан хамгаалах салбарын гадаад хамаарлаа эрс багасгаж чадсанаа албаныхан онцолж байна. Гэвч Турк улс төрийн санал зөрөлдөөний улмаас Европын батлан хамгаалахын олон санаачлагаас гадуур хацаар ирсэн. Сайд Гүлээр энэхүү байдлыг стратегийн хувьд буруу ханддаг хэмээн шүүмжиж Европыг илүү алсын хараатай байж Анкаратай хамтран ажиллахыг уриаллаа. Үүний зэрэгцээ Турк улс батлан хамгаалах зардлаа нисгэгчгүй онгоц агаарын товтлогоноос хамгаалах болон пуужингийн систем зэрэгт төлхөө зарцуулж байна. Тэд өөрсдийн гам бөмбөр нэртэй агаарын товтлогоноос хамгаалах нэгдсэн системийг аль болох хурдан дуусгахаар ажиллаж байгаа гэж. Мөн НАТОгийн системд түшиглэж байгаа тус улс Америкийн нэгдсэн улсаас Патриот эсвэл Франц, Италийн SAMP системийг худалдаа авах хөлбөрүүдийг ч давхар судалж байгаа гэж. Иймээс Америк, Европын аюулгүй байдлын орчин ээдрээтэй болж буй энэ үед НАТОгийн гишүүн орнууд хариуцлага дахин хуваарлах, шинэ нөхцөл байдалд дасан зохицох үйл явц идэрнж байна. Турк улсын хувьд гишүүн орнуудын дунд ачааллыг шударгаар хуваарлахын зэрэгцээ эвслийн эв нэгдлийг хадгалан үлдэх нь чухал зорилт болоод байна. Дашрам дуртахад Турк улсыг Америкийн нэгдсэн улсын олон улсын харилцааны зарим шинжээчид саяхан болсон Иран-Америкийн дайны үеэр Иран улсыг далдуур дэмжсэн хэмээн буруутгаж байгаа билээ.